Алдсан олдсон малын бүртгэл мэдээллийн лавлах 109. Сэлэнгэ аймгийн Зүүн хараагаас 2016 оны 10 сарын 25-наас 26-нд шилжих шөнө саран хороотой хээ өсгөн тамгатай дэлтэй бор хээргүй, засмал дэлтэй хээр унагатай, ижил тамгатай дэлтэй шар хээргүй, дэлтэй хар хүрэнгүй, шар хээргүй, бор хээргүй, задгай хас тамгатай шар хээр ир даг, бор хээр ир даг алдсан тул бодтой сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. Төв аймгийн Зээл сумаас сураг гарсан 88 Т1 50 65. Баянхонгор аймгийн Гурван булаг сумаас 2016 оны 10 сарын 13-наас 14-нд шилжих шөнө хүрээтэй т өсгөн тамгатай шар газрахтай 29 тооны адуу алдсан. Дотроо ижил тамгатай хар морь, сартай хойд хоёр шир цагаан хар үрээ, бөөн сүүлтэй халиунгүй, хээргүй халиун унагатай, халтаргүй халиун унагатай, чандман тамгатай хонгор морь, хүрээтэй эм өсгөн тамгатай шарга халзан даага, ижил тамгатай шарга даага, улаан шарга даага, сартай цавдиргүй шарга унагатай, хар хүрэнгүй шарга унагатай алдсан тул баттай сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. 89 99 84 29. Баянзүрх дүүрэг 20 дугаар хорой Улаастай амны их цуурайгаас 2016 оны 10 сарын 20-ны үеэр зүү гуянда дан саран тамгатай бор соёолон азарган үрээ хүрэн охин даага К өсгөн дээр 10 тамгатай хүрэн морь алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. 99 22 25 35. Архангай аймгийн Их Тамир сумын бугатаас 2016 оны 11 сарын эхээр зоосон тамгатай хүрэн шүдлэн үрээ ижил тамгатай зээрд даага халиун даага алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. 98 15 тэг 22. Төв аймгийн Баянцогт сумын хонгорын полиос 2016 оны 10 сарын 28-ны үеэр сэрээ тамгатай бор халиун соёолон үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. 89 91 тэг 1 тэг 7. Говь Алтай аймгийн Чандман сумаас 2016 оны 8 сард чандман тамгатай хонгор даага алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. 88 96 23 90. Архангай аймгийн Хангай сумаас 2016 оны 11 сарын 7-ны үеэр хоёр гуянда цагаан үсэн хүрээтэй уйлан тамгатай ногттой бор хээр үрээ алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. 99 31 31 30. Төв аймгийн Баянхангай сумын салхитын хөтөл орчмоос 2016 оны 11 сарын 26-ны үеэр зүү гуянда А үсгэн тамгатай засмал дэлтэй хар үрээ 2016 оны 10 сарын 29-нд А үсгэн тамгатай хонгор морь, ижил тамгатай саарл морь, халанхай тамгатай бор морь, Төв аймгийн Алтан булаг сумаас 2016 оны 9 сарын эхээр бүдэг тамгатай хулгүй А үсгэн тамгатай хээр охин унагатай алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. 83 12 Т9 98. Төв аймгийн Алтан булаг сумын Гулзаган амнаас 2016 оны 11 сарын 25-нд зүү гуянда Монгол бичгэн бэл тамгатай дэлтэй сартай хул үрээ алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. 99 99 79 80. Булган аймгийн Дашинчилэн сумаас 2016 оны 11 сарын 1-ний үеэр нүдтэй чойнонтон тамгатай сартай зээр дазраг үрээтэй 7 тооны адуу алдсан. Дотроо зүү гуянда чойнонтон тамгатай цагаан бор байдас, ташаанда чойнонтон тамгатай хөх бор байдас, хоёр хул байдас, хонгор байдас, хээр байдас алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. 99 92 43 13. Баянхонгор аймгийн Эрдэнэцогт сумаас 2016 оны 11 сарын 20-ны үеэр 6 тооны адуу алдсан. Дотроо Ж өсгөн тамгатай зээр талзан шүдлэн үрээ, зээр дүрээ, зүү унжсан дэлтэй шийр цагаан зээр дүрээ, нүдтэй загсан тамгатай хээр үрээ, ташууран тамгатай хонлон соёолон үрээ, тамгагүй зүү унжсан дэлтэй хамар цуулбар хээр үрээ алдсан тул баттай сураг гаргаж олж өгсөн хүнд 5 сая төгрөгийн шагналтай. 89 45 Т9 90. Архангай аймгийн Хашаад сумын номгон багаас 2016 оны 11 сарын 10-нд саран дэвсгэртэй дүл тамгатай хүрэн азаргатай 23 тооны адуу алдсан. Дотроо 6-гийн тоо тамгатай зээрд байдас, ижил тамгатай хээргүй, саран дэвсгэртэй хас тамгатай хээр даагтай, 6-гийн тоо тамгатай олоортой халтаргүй, саран дэвсгэртэй хас тамгатай халтар даагтай, 6-гийн тоо тамгатай олоортой халтар байдас, саран дэвсгэртэй хас тамгатай халтар унагатай, халтар байдас хээр унагатай, бөөн сүүлтэй халтаргүй зээрд унагатай, улаан хээргүй зээрд унагатай алдсан тул баттай сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. 89 44 40 90. Төв аймгийн Баянцогт сумын их булгийн амнаас 2016 оны 11 сарын 10-ны үеэр нар саран тамгатай хүрэн азаргатай 31 тооны адуу алдсан. Дотроо алах хадуур тамгатай шарга халзан үрээ, дан саран дэвсгэртэй хас тамгатай шарга халзан даага, ижил тамгатай түлэнхий шарга хязаалан байдас, дэлтэй сартай улаан буурал морь, цэцгэн тамгатай хар голтой хул морь, сэрээ тамгатай хар голтой хул морь, саран дэвсгэртэй хас тамгатай хул хонгор голдуу адаа алдсан тул баттай сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. 88 11 тэг 5 52. Найрамдал суслангийн орчмоос 2016 оны 12 сарын 2-ны үеэр бүгд зөв ташаандаа цагаан үсэн хэвтэй буудай тамгатай 11 тооны адуу алдсан. Дотроо хул алаггүй хонгор халзан унагатай, хар сааралгүй хээр унагатай, хонгоргүй хар боргүй хээр унагатай, хээргүй хээр унагатай, хоёр суваа улаан хээргүй алдсан тул баттай сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. 89 99 96 74. Өвөрхангай аймгийн Бүрд сумын Элэгстийгээс 2016 оны 10 сарын 20-ны үеэр 3-ын тоо тамгатай сойлготой загал үрээ, зузаан тамгатай хар үрээ, ижил тамгатай хар байдас, тамгагүй зөв хойд өсгий цагаан хөхөлтэй хүрэн халзан морь алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. 88 17 тэг 3 93. Төв аймгийн Лүн сумын Атраас 2016 оны 5 сарын 18-ны шөнө Дармал өө хэсгэн тамгатай халтар хээр азрахтай 22 тооны адуу алдсан. Дотроо ижил тамгатай дөрвөн шир цагаан хээргүй хамар цагаан хээр морь, бундан тамгатай хээр сарваа, ижил тамгатай алаг сарваа, алаг байдас хүрэнгүй хулгүй хоёр хээргүй хоёр хээр сарваатай халтар хээр байдас хар голтой хул байдас хүрэн зээрд байдас бор морь хээр морь хамар цагаан сартай хүрэн үрээ халтар үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. 89 22 55 13. Сүхбаатар аймгийн Баяндэлгэр сумаас 2016 оны 2 сарын 8-нд зөв ташаандаа хас тамгатай дөрвөн хонгор үрээ, ижил тамгатай хээр үрээ, зөв гуяндаа зуузаа тамгатай сартай хүрэн үрээ алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. 99 89 95 18. Баянзүрх дүүрэг ургах наран хорооллын урдаас 2016 оны 12 сарын 1-нд иштээсэрээ тамгатай цоруу халзан хар хүрэн морь алдсан тул Баттай зураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. 89 50 33 98. Орхон аймгийн Баян-Өндөр сумаас 2016 оны 10 сарын 7-наас 8-нд шилжих шөнө ширээтэй чандбан тамгатай зөв хаандаа бичмэл и үсгэн тамгатай хамар цагаан сартай хээр морь алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. 95 21 25 44. Төв аймгийн Зэрэглэн сумын Үнэгтийн энгэрээс 2016 оны 11 сарын 7-наас 8-нд шилжих шөнө Ж болон нүдтэй саран дэвсгэртэй хас тамгатай буруу хойд хөл бэлэвсэн сартай шар хээр эр унага алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. 99 тэг 7 92 76. Баянзүрх дүүрэг төр хурхын амнаас 2016 оны 8 сарын 20-нд ширээтэй чандин тамгатай хоёр чих цуулбар хул охин даг алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. 99 27 68 13. Булган аймгийн Баян-Агт сумын Зулаагаас 2016 оны 8 сарын сүүлээр тамгагүй хоёр хөл өсгий цагаан хамар цагаан дэлтэй сартай хул үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. 99 44 28 31. Төв аймгийн Баян сумын Үнээ хайрханаас 2016 оны 10 сарын 10-ны үеэр Төвөдмаа үсгэн тамгатай хадагтай бор морь, хас зуузай тамгатай хүрэн халзан морь, чойнтон дотор алга тамгатай хонгор морь, онги тамгатай хамар цагаан хээр морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. 99 23 12 22. Төв аймгийн Баян сумын Баруунаас 2016 оны 11 сарын 10-ны үеэр цагаан үсэн буудай тамгатай хүрэн азрахтай 18 тооны адуу алдсан. Дотроо 3 бууралгүй давхар саран дэвсгэртэй сэрээ тамгатай цагаангүй ижил тамгатай 5 унага, дөрвөлжин тамгатай дөрвөн шир цагаан хүрэнгүй алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. 88 85 19 37. Архангай аймгийн Өлзийт сумын Ямат багаас 2016 оны 11 сарын 11-ний үеэр бүгд хур дэлтэй саран дэвсгэртэй хас тамгатай бор хээргүй хонгор унагтай өсгий цагаан хонгор морь хөхөлтэй жороо хээр морь бор морь сартай хар хүрэн үрээ хүрэн үрээ алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. 88 19 38 34. Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын 5 дугаар баг Бүрэн цогтын уурхай орчмоос 2016 оны 6 сарын эхээр хэвтээ босоо дан саран тамгатай зээрд буурал азрахтай 4 тооны адуу алдсан. Дотроо сартай гал тамгатай хээлтэй цагаангүй босоо зуузаа тамгатай хавчиг зээрдгүй төвөд чаа үсгэн тамгатай ахар дэлтэй задгай хөхөлтэй зээрдгүй алдсан тул Баттай сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. 83 17 27 67. Партизанаас 2016 оны 8 сарын 3-наас 4-нд шилжих шөнө хэвтээ босоо дан саран тамгатай сартай улаан хээр морь хөвчтэй нум суман тамгатай хонгор алаг хязаалан үрээ алдсан тул Баттай сураг гаргаж олж өгсөн хүнд 10 сая төгрөгийн шагналтай. 99 19 85 83. Гачууртын 20 дугаар хорооноос 2016 оны 11 сарын 27-нд улаан эр бариу алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. 86 94 20 53. Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын 3 дугаар багаас 2016 оны 10 сарын 7-ны үеэр Эрлиц харуны хоёр чих хуулгаар хар халзан эр бухан бариу алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. 93 26 тэг 7 22. Булган аймгийн Дашинчилэн Эрдэнэцанд сумын заагаас 2016 оны 11 сарын 1-ний үеэр шарга халзан хүрэн халзан шүдлэн эр үхэр алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. 98 62 43 13. Сонгино хайрхан дүүргийн 25 дугаар хорооноос 2016 оны 12 сарын 3-нд сам эмтэй шар тарлан эр шүдлэн үхэр алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. 88 18 63 81. Олдсон малын зар. Сүхбаатар аймгийн Баяндэлгэр сумаас 2016 оны 5 сарын 20-ны үеэр дан саран тамгатай өсгий цагаан хүрэн халзан азрахтай 7 тооны адуу олдсон. Дотроо хоёр гуяндаа онги тамгатай халиун алаг даага, ижил тамгатай хонгор алаг даага, цагаан хонгор морь, бор морь, хүрэн үрээ, хүрэн байдас олдсон малчдын лавлах 109. Хэнтий аймгийн Баян хутаг сумын талын өвсөөс 2016 оны 10 сарын 10-ны үеэр зөв ташаандаа буруу харсан К үсгэн хайчтай дэлтэй хээргүй олдсон малчдын лавлах 109. Хан уул дүүргийн 10 дугаар хорооноос 2016 оны 11 сарын 17-нд буруу чих он эмтэй 8 тооны үхэр олдсон. Дотроо ягаан үнээ, ягаан бяруу, оодон сүүлтэй хүрэн үнээ, алаг бяруу хар халзан үнээ, цагаан шүдлэн гунж, судалтай хүрэн шүдлэн гунж олдсон малчдын лавлах 109. Энэ борлоох чинь манай одоо биш л байна да. 109 рүү залгаж хэлье да. 109 чинь нэгж ордоггүй гэсэн шүү дээ. Нэгжгүй ярих юм уу? Тийм шууд. Шууд ярьчих. Энэ амар юм биш. Алдсан олдсон малын бүртгэл мэдээллийн лавлах 109.